Өнөөдрөөс эхлээд эмнэлэг, сургууль, цэцэрлэг, орон сууцны дулаан нэг өгч эхэллээ. За энэ жил нийслэл хотод 13,000 орчим барилга байгууламж дулаан авах юм а. Харин аж ахуйн нэгжийн дулааныг ирэх сарын 1-ээс эхлэн олгоно. Гэхдээ хүсэлт тавьж гэрээгээ байгуулсан бол урдчлан өгөх боломжтой юм байна. Жил бүрийн 9-р сарын 15-наас эхлэн эмнэлэг, сургууль, цэцэрлэг, орон сууцны халалтыг олгодог журамтай. Инхийн тулд зөвний удирдал төв шугамын цэсвэр шинжилгээний ажлыг хийж дуусган үйлчлэлтийн бэлтгэлээ хангадгаа. Өнгөрсөн жил 12 удаагийн шугам цогцлолт хийсэн бол энэ жил 9-ийг нь засварлажээ. Одоогийн байдлаар хүндрэл байхгүй, хэрэглээний холболтууд хэвэн явагдаж байна. Лав гарагт хэвэн горимд шилжин дулааныг бүрэн олгож дуусна гэдгийг албаныхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар бол тосвжээ нийтээ 1300 орчим доллар зэрэг ачаалал авахар байгаа. Орон сууцны бол нийтдээ 150 ЦТБ, хуй орон сууцнууд юм бол 115 ЦТБ бол өнөөдөр залгатахаар байгаа. Ер нь бол халаалт залгаж байгаатай холбогдуулаад айл өрхүүд бол даос болцшгүй ус гинц атлаас урд сэргийлж айл өрхүүд гэртээ эзэнтэй хүнтэй байлгах мөн горим тохируулгын ажлуудыг бол хуй орон сууцны контор болон орон сууцны тааж байдлаар газрын ажилчид бол манай ажилчтай хамтарч бол зөвшөөрөх хийнэ. Дулаан авах хүсэлтийг орон сууцны нийт аж ахуйн үйлчилгээний газраас явуулдаг. Өнөөдрийн байдлаар гэрээ хийж дулаан авах боломжтой 1000 гаруй барилга байна. 8-р сарын 15-наас эхлэн гэрээ хийх боломж нээлттэй байдаг. Гэтэл үр төлбөрөө барагдуулаагүй, тооцооны асуудлаас болж гэрээ байгуулах явц нь удаашралтай байна. Энэ жилийн тухайд нийслэлийн харьанд бүртгэлтэй байдаг барилга байгууламжаас 1.2 тэрбум төгрөгийн авлага байгуул, хувийн эзэмшлийн барилга байгууламжаас 1.7 тэрбум төгрөгийг үр төлбөр барагдуулах шаардлагатай байгаа юм. Бид нэр 10 сарын 1-ний хүртэл уулна халаалт өгөхгүй барьж байгаа. Эрт дулааны эрч мөчөөр ангахгүй барьж байгаа. Аль болох багасгах талдаа гардаг. Ер нь бол 2017 2018 онууд бол масан төлөлтөд бараг 0 болоод хэрэгжилтэн залгаж исэн бол 19 он болон 2000 онууд бол жоохон юм өндөртэй байдлууд бол өсөж байна. Нийслэл хотод жилдээ 200-аас 300 барилга нэмэгддэг. Энэ хэрээр дулааны хэрэглээ дагаад өсдөг. Энэ жил 13,000 орчим барилгад дулааныг олгоно. Аж ахуйн нэгжийн халаалтыг ирэх сарын 1-ээс олгоно. Гэхдээ гэрээгээ урьдчилан байгуулж дулаан авах боломжтой юм байна.